Hallo zusammen, wie geht's Ihnen? За өнөөдөр хэвчлэр золтой гэдэг үгний хэрэглээг за эмчтэр очиод хэрэглэгддэг үг хэллэхэд жишээ үлбрүүд тэгээд шинэ үгнүүд орсон байгаа. За эхний слайдндар болохоор золтой гэдэг үгний одоо хувийн төлөвийн хувирлууд байна те. За тэгэхээр exalted, do zoltest, eres zolte, resultin, ia zolted, zizi zolt гэж хувирсан байна. За энэ маань болохоор ерөнхийдөө одоо ээлдэг хэлбэрийн ийм үг. Гэхдээ утга нь болохоор ерөнхийдөө одоо тэгэх хэрэгтэй гэсэн тийм санааг агуулдаг. Одоо хүнд юм зөвлөж хэл, зөвлөж одоо ингэж тий хэлэх гэж байгаа бол одоо золтэй, дү золтэй гэж гэж ярьчлах нь. За тэгэхээр дараа чагтаар үл жишээг харуулсан байна тий. За тэгэхээр дү золтэс тимбед блайбен. Ich sollte eine Schmerztablette nehmen. За энэ дээр бол одоо чи орондоо байх хэрэгтэй тий. Дараа чатаар болохоор одоо өвдөлтний эм уух, би одоо өвдөлтний эм уух хэрэгтэй ч гэдэг юм уу тий гэсэн юм санааг агуулж байна. За дараагийнх дээр Sie sollten zum Geschäft gehen. Чи одоо дэлгүр лөө явсан дээр байх тий. Sie sollte тэд нар те си золтон гэж байгаа учраас за си золтой фил шлафн гэвэл тэр эмэгтэй их унтах үндсэн дээр байх те гэдэг ч юм уу те. Тэгэхээр иймэрхүү бол санааг агуулх нь байна. За дараачийн слайд нар болохоор байм артс буюу одоо эмчтэр очиод хэрэглэгддэг юм өргөн хэрэглэгддэг үг хэллүүд байна те. За жишээ нь was felt ihnen denn. За энэ дээр бол одоо жишээ нь таны би яаж байна те гэсэн юм асуулт байна. Тэгэхээр одоо эмчтэр ер нь ямар нэг эмчтэр очиход эмч бол хамгийн эхлээд was felt ihnen denn гэж асуух нь те. За mir тэгэнгүүт одоо өөрөө өвдөж байгаа гэсгүүд хэлнэ те. Тэгэхээр mir tut der Bauch weh. За энэ дээр бол миний одоо гэдэс өвдөж байна гэвэл ингэчлэх нь те. За дараагийнх дээр ich habe grippe husten schnupfen fieber. За энэ нь болохоор ерөнхийдөө одоо яг юу мэдэрч байгаа хэлэх нь те грип гэм шиг байна уу эсвэл хүстэн те ханаад тэгээд шнуфэн те нос мос гойжох эсвэл халуунтай байх ч гэдэг юм уу те. Тэгэхээр тэр байгаа одоо өвлөмж ол хэлэх нь те. За дараагийнх нь хабе мих гэштуусна гэшнийтэн. За гэштуусна гэдэг нь болохоор цохих гэсэн үг те. Тэгэхээр хаана цохицсан те тэргээ илүү хабе мих гэштуусна. За тэг штосны өмнө яг хаана цогцсноос хэлжлэх нь тий биеийн айл хэсэгт цогцсон уу. За гişнитэн гэхээр ингээд зүсцэн гэсэн утгатай өнгөрсөн цаг дээр тий хабе мих гişнитэн. Тэгэхээр энэ дээр бол энэ хоёр үйлэг маань хоёулаа reflexive үйлэг байна тий. Reflexive verb буюу хардаа тэр pronomen буюу авдаг тий. Жишээ нь мих дих гэтэр гэдэг тийм pronomen авдаг юм уу байна тий. За за дараачийн слайдн дээр бас л адилхан юм уу хэллгүүд байна те ойролцоо утгатай. За тэгэхээр warst du wahnsinnig bewusstlos. За нэг бол одоо бас юмч асуужлах нь байна. Та одоо ухаангүй байсан уу те? Эсвэл чи ухаангүй байсан уу гэж ингэж асуух нь те. За ich habe starke Bauchschmerzen. За энэ нь болохоор одоо Bauchschmerzen, Kopfschmerzen, Halsschmerzen. За эдгээр нь бүгдээрээ л одоо биеийн тэнд өвдөж байгаа гэсгүүд хэлж байгаа. За бауш шмерцэн гэхэрэг гэд содод өвдөх те. За коф шмерцэн гэвэл толгой өвдөх. Хаас шмерцэн гэвэл хоолой өвдөх хэлж байгаа те. За тэгээ хэрвээ одоо хүчтэй өвдөж байгаа бол хабе штарк гэж хэлэх нь та штарк гэдэг нь өөрөө хүчтэй гэсэн утгатай те. Им тэмдэг нэр байгаа. За тэгэхээр иймэрхүү маягаар тайлбарлаж хэлэх нь. За дараагийнх нь ist ihnen schlecht geworden. За тэр өвдөлтч одоо илүү хүчтэй болсон уу те гэвэл те эсвэл би чи илүү муудсан уу гэвэл ингэж асуух нь. Ist ihnen schlecht geworden. За muss ich Tabletten nehmen гэвэл би одоо таблет уух хэрэгтэй юм уух хэрэгтэй юу гэвэл ингэж асуух нь те. Уух ёстой юу ч гэдэг юм уу те. За тэнгуут nehmen Sie те одоо хэдэн таблет гэх нь үү те тэрийгэ tagle гэж хэлэх нь юм чинь те. За тэгэхээр өдөрт
өдрийн одоо тетэн таблет унаа гэвэл ингэжлэгнэ нэмэнси. Таблет нь тэглэхтэй. Эсвэл du solltest 3 Tabletten täglich nehmen гэдэг юм уу те. Хэмэрхэн маягаар бол хэлгэн байна. За дараачих дээр одоо ямар нэгэн хүн ухаалдад унтсан ч юм уу те. Дэмжлэгийн тусламж хэрэгтэй байгаа ч юм уу тийм тохиолдолд хүмүүсийг тайлбарлаж хэлэхдээ одоо жишээ нь airy bloated гэвэл тэр хэрэгтэй тэр эмэгтэй цус алдаж байна гэвэл bloated гэж хэлнэ те. За эсвэл airy ist heel floss гэвэл энэ хүнд тусламж хэрэгтэй те гэсэн санааг илэрхийлнэ. За дараагийнх нь airy ist ansprechbar. За ansprechbar гэхэрэ мэдээтэй байгаа гэх юм тий. За тэгэхээр тэр хүн мэдээтэй байна гэвэл RC ist ansprechbar гэж хэлнэ тий. За ich habe mich am Bein verletzt. За ямар нэг юм гэмтээсэн бол verletzen гэдэг үг хэрэглэдэг. За verletzen гэдэг нь гэмтэх гэсэн утгатай. За verletzen sich боё бас reflexiv юм уу гэх юм тий. За тэгэхээр энэ дээр бол одоо хөлөө гэмтээсэн гэвэл habe mich am Bein verletzt. За am Bein гэдгийн оронд одоо өөр биеийн хэсэг гэж болно тий. Am Kopf verletzt ч гэдэг юм уу тий. Толгойн хэсэгтээ гэмтсэн. За иймэрхүү маягаар бол тайлбарлаж хэлэх нь. За ich bin gestürzt гэхээр би унтсан тий. Гэвэл одоо ямар нэг юмнаас унтсан гэвэл ich bin gestürzt гэж ярих нь тий. Тэгэхээр иймэрхүү маягаар өөрийнхөө одоо эрүүл мэндтэй холбоотой юм асуудлыг эсвэл хүмүүсийн талаар ч юм уу тий одоо хэлж болох нь. За дараагийнх дээр бол жишээ байна тий байшбилээ. За тэгэхээр sie sollte zur Notaufnahme fahren. За энэ маань болохоор Notaufnahme гэдэг нь болохоор түрүүн тусламж хэлж байгаа тий. Тэгэхээр тэр эмэгтэй түрүүн тусламж руу явах хэрэгтэй. Явах нь зүйтэй тий. Гэвэл ингэж хэлэх нь тий. Zur Notaufnahme fahren. За энэ дээр одоо өөр дээрээ бол их суулт тий. Zur Notaufnahme fahren тий. Soll ich fahre zur Notaufnahme? Би түрүүн тусламж руу явж гэнэ гэдэг юм уу тий. За дараагийнх нь их суултээ ins Krankenhaus fahren. За би эмнэлэг рүү явах нь зүйтэй тий. Их суултээ ins Krankenhaus fahren гэж хэлнэ тий. За дараагийнх дээр бас юм жишээнүүд харуулсан байна тий. Тэгэхээр ich habe Rücken schmerzen гэвэл миний одоо нуруу өвдөж байна гэх юм ажиллана тий. За du hast Zahnschmerzen. Чиний одоо шүд өвдөж байна тий. За mir ist so schlecht. За миний бие их муу байна гэвэл ингэж хэлнэ тий. Mir ist so schlecht. Ich habe гэд одоо хаан ч өвдөж байгаа юм тэрийг хэлнэ тий. За ich habe eine Gehirnerschütterung гэвэл энэ маань миний одоо тарих гэмтцэн тарихныхаа хэсэгт гэмтэлтэй байгаа гэвэл ингэж хэлэх нь тий. Ich habe eine Gehirnerschütterung. За тэгэхээр өнөөдөр үзсэн энэ бүх үгнүүд маань бол дандаа одоо эрүүл мэндтэй юм холбоотой юм уу хэллэгүүд байна тий. Аа тэгээд эмчтэр очиод өөрийнхөө өвдөж байгаа энэ тэнд өвдөж байгаа хэсгийг хэрхэн тайлбарлаж хэлэх үү гэдгийг өнөөдрийн хичээлээр сурлаа. Danke schön. За хичээл таалагдсан бол лайк дараарай, subscribe дараарай. Ингээд дараагийн хичээлээр уулзъя. Auf Wiedersehen.